참아 너. 제 삼백삼십. 자 삼백 너 드림인 돌기 자 다섯 번. 자 탄딘 드림인 데 고르게. 보통처럼 보통만 허이르스트다 바가 흔히스는 어떤 아소틀레른 허이르트스는 시틀레른 자 허이르 아소틀스트다래 다 빌노. 빌만. 자 허이르 쇼데른 다르호다. 자. 자 쇼트르 호스턴 히르르트친트르 가자르 터크로스 차겐틀. 자 대에 흐무스 마시 어디 안자르 이르트다. 터르트 가자르스킨 힌드 가자르스킨 유기르는 약 야머 치글레스트르트 야머 울레츠라이브다 가자르인데. 어느 쇼트르 호스턴 히르르트친트르 가자르 터크로스 차겐틀 보여 몽골스는 쇼트르 사이팅. 하리알트, 쇼대칠텍, 남의 오일, 이르칠텐, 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 이르 아, 히르르르친 төлөх газар нас тустаа нэг. Тэгэхээр манад бол энэ тохиолдол ингээд нэгтгэсэн биз дээ. Энэ нь ер нь одоо хэр зөв гэж бодож чинь. Тэгэд энэ 36 ажилтан одоо яг энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд хангалттай гэж үзэж байна уу? Яг гоо газар болго өөр өөр. Тухайлх юм бол Японы Япоос гэхэд Японы шидр худалдааны хороо гэд байж байгаа ч та тий. А бүгд нэмт хатад ард уус дээр бол цаг цай зөвцөлтийн хороо гэд байгаа. Яг нөгөө өршөлтөө хэрэгжүүлэх нийлүүлээд одоо манахт адилхан гэсэн үг тий. 아, 누구들도 다들 야호, 히츠즈울니 우에드고 히르, 니트다 우슬득추 우에드고 아초 니트추데 우슬드니, 마노폴리 이스릭, 아 이스릭 누구들다, 아 쇼트로스턴이 팀치게득다 아칠득데, 아 누구 히르득치게득다 때로서 야 히르득추 우에 다초 니트추 도로스 우치득 아프자가 이르디 하소들 아칠득 수, 히르 자름다 다들 인게지 하실득득 걸도 도스 가득, 아 자름다 초 살짱 고가 있고, 아 우춘스러운 우에드고 살짱 고 хангалт муутааштай манайх чинь яг тэгэхээр хяналт шалгалтын үйл ажиллагаанууд явдаг. А ер нь бол ихэвчлэн бас хэрэгжүүлэгч агентлагуудын төвчөнд хяналт шалгалтын үйл ажиллагаа явдаг штэ. А манайх бол хяналт шалгалтын үйл ажиллагаа явж байгаа. Дээрэс нь одоо бодлого зохицуулах, бодлого төлөвлөх, бодлого гаргах үйл ажиллагаанууд бас давхар явж байгаа. Тэгэхээр бодлогын хэрэгжүүлэлтийн хоёр шатны ажлууд хоёуланг нь хийж байгаа. За та ажлаа аваад тун удаагүй шүү дээ. Хэрэглэгч болоо олон нийтээс цаашаалагч авчин шүүмжигч авах шиг нэ хэд хурцтай ажиллаж чадах шиг нэ гэж дүнгийн ажиллаа аваад ер нь одоо та өөр яг ямар бодлого чиглэлийг илүү их одоо анхаарч ажиллаж байна ямар үйл ажиллагаануудыг ямар одоо бодлого зохицуултыг илүү одоо өөрийнхөө одоо хийж байгаа хамгийн ихний ажил болгож явуулъя гэж бодож байгаа юм. Стратеги бодлого төлөвлөлтийн ажлууд маш хэмжээгээр алдагдсан байна. Төр үйсэндээ би нэг тохируулагч хэрэгжүүлэгч гэдэг агентлаг бол хоёр үржиг шугамтай уул нь бол а гэтэл манай байгууллагын хувьд бол яг ирээд ингээд ажиллаагаад харж байхад хэрэгжүүлэх тал нь бараг 90%тай, бодлогын тал нь 10%тай шахав болчихсон байж байгаа. А үүн дээр бол бид нар ядарч 50-50% дээр авчих. Ийм бодлогын хэмжээний ажлуудыг хийгээ явж байна. А стратеги бодлого төлөвлөлтийн хэлцгийг бид нар байгуулж байгаа. А тухайн хэлцгийг байгуулснараа одоо тухайлах юм бол өрсөлдөөний тухайн хувьд бид нар ямар бодлого гаргах хэвтэй. А тухайлах юм бол одоо Монголын компаниуд Монголын компаниудын дотоодын зах зээл дээрх өрсөлдөөнийг зохицуулах ёстой юм уу? Аа аль эсвэл дэлхийн зах зээл дээр гарах хэмжээний тийм дэмжлэгийг зохицуулах ёстой байх ёстой юм өрсөлдөөний тухай болж өөрөө. Аа хэрэглэгч эрхийг хамгаалах тухай хувьд бол маш олон асуудлууд байдаг. Хэрэглэгчийн өөрийн хариуцлагагүйтай холбогдлолтой асуудлууд бас байдаг тийм. Аа гэхмчлэнгээр ингээд нөгөө бид нар бодлогын шин чанартай зүйлсүүдийг оруулах. Аа сүүлийн үед бол хэрэглэгчдэр за ялангуяа манай иргэд сэтгүүлч гэх ярьдаг шүү дээ нөгөө зөвшөлтийн тухай ойлч одоо бүр арай хэтэрлээ. Тэгээ бодлогын шин чанар алдлаа. Дандаа торох чинь хямжээ маш өндөр хэмжээний торгуулт өлч. Иймэрхүү зүйлсүүд төр бид нар стратеги болох төлөвлөлтийн үйл ажиллагаа хийгээ явуулах зур арга байхгүй. Нийтэлтэй. А нөгөө талдаа бол хууль нь байгаа даа мөртлөө. Тухайн хуулийг хэрэгжүүлж байгаа процесс төр маш хэмжээний алдаа гарч байна. Хуулийг одоо зөрчсөн журам гарч байна. Журам нь өөрөө нөгөө журамтайгаа харшилдах журмууд ус гарч байна. Төрийн маш олон байгууллагууд байгаа учраас нэг одоо байгууллагын байгууллагаас журам гаргаж идэл нөгөө байгууллагад дахиад тэрний эсрэг журам гарч ирч байгаа юм. Гэхмэчлэнгээр ингээд бид нөгөө нэг стратеги бодлого төлөвлөлтийн хүрээнд бол энэ ажлуудыг зайлшгүй ингэж дүүцүүлж хийхээс өөр арга байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол бид хөрвүүлсэн бодлогын шин чанартай үйл ажиллагаануудыг бид маш их хэрэгтэй. Тухайлх юм бол гадаад
боё одоо хэл томсон худалдаат болгох асуудлууд байгаа тийм нэг хоёр дахь нь тухайлх бол бүгд нэр солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудын эрхийг хямбалах хэрэгжихийн эрхийг хямбалах аж ахуй нэгжүүдийн эрхийг хямбалах гэдэг юм тийм тэгэхээр бид нар өссөн үсээгөө нөгөө нэг бүгд нэг солонгос улсын шудраг худалдааны хороотой ч юм уу а манай монгол улсын одоо шудраг хүчтэй эрхлэгч шинжилгээ газар яг санамж бичиг байгуулж ажиллаж байгаа а үүний хүрээнд аж ахуй нэгжүүдийг бид нар хамгаална А хоёрдугаар нь бол хэрэглэгчээ бид хамгаална. Монгол иргэдэд гэсэн. Энэ тэлэр бид нар яг манай байгууллага дээр бол одоо 11 орнтой санамжчиг үлдсэн байдсан байна. А энийг бол одоо бид нар бүх хамтын ажиллагаа нэг хүрээнд одоо бид нар цааш та яаж ажиллах вэ? Дөрмөө төхөрё тий. А мэдээж шүүлэх юм бол Америк нэгдсэн улс гэх тэр Монгол бол жижиг орн, буурай орн. А манайх бол өгчдсэн дэлхийн одоо бодлого тодорхойлогч гүрэн гэдэг талаас а Америкийн одор шудраг худалдааны ороо Монголын шудраг хүчтэй хэрэгжүүлэх шинжилгээ газрын хамт левел тавиад байх шээд. Танах бол дор манах бол дээрэгдэх юм да. Гэтэл эн чинь өөрөө Монгол улсын хэмжээнд гэвэл тусаар тогтносон байдал те. Нэгдсэн үндэсний байгууллага 1961 оноос хойш бид нар хэлсэд өнөөдөр хүртэл явж байгаа байдал. За хэл, ус, соёл, ёс заншил одоо юу ийм биднэрт тусгаар улсын иргэн гэсэн, тусгаар улсын байгууллага гэсэн шинж тэмдэг мэн ялгаагүй л байж байгаа. Америкч мэт адилхан. Хятад, солонгос мэт адилхан байна. Бид нар бол левлийг нэг төвчин дээр л авч тавина. Авч тавьж үзнэ. Аа. Тохолхон бол нөгөө бидний сайн хэлдэг нөгөө Америк нэгдсэн улсад хөрөнгө оруулалт хийгээд ажиллаж байгаа Монгол компаниудын эрх ашиг бид нар тэр байгууллагууд дээр хамгаалж тэр байгууллагуудаа ярина л гэсэн үг. За, манай одоо энэ rocket нэвтрүүлгийн бодлогын зөвчны болон гол одоо нэг онцлог гэдэг тэр нь бол бид нар асуудлаа хамтдаа ярилцъя, шийдлийг хамт гаргая. За, тэгээд шудраг өрсөлдөө ингээд нэг талдаа хэрэглэгчийн төлөө гэхээр барс хэрэглэгч талдаа нэг нь бизнес эрхлэгч эсвэл төр талдаа ч юм ингээд маш өргөн цар хүрээтэл одоо ийм агентлаг байгаад байна л да. Тэгвэл одоо яг танаа дээр өдөр тутам төгчнээ гомдол янз бүрийн санал те зөвлөмж юмнууд юу нэрч जैन. Утас юу н хэр завгүй байх вэ? Яаж юу н гомдлаа авдэ? Яг хоо манах бол нөгөө 1284 гэдэг утастай байсан. 115 гэдэг утас төлбөргүй. 1284 нь бол хингийн терапи төлбөртэй. Тэгээд 115 гэдэг төлбөргүй дугаарыг бид нар ашиглаж байгаа. Тухайн дугаар дээр бол бид нар автомат бичгч суулгалцсан байж байгаа. Одоо голфор одоо гэрээгээд байгууллагууд нэгдэж шүү дээ. Тий. Бас стартап амжиж байгаа нэг талтай. Нөгөө талтай ялчихгүй тэднийх техникийн шийдлийн гаргацсан байна. Яг үнэ. Өдрийн цайны цаг болдог. Хүмүүс өдрийн цайны цагаараа уцтдаг тий. Уучлаараа цайны цаг таны 30-аас хойш яар. Орой ажил 5:30-д ажил тарлаа. Өглөөний 8:30 хүртэл хүн уцтаад байдаг, гомдол гараад байдаг. Энд чинь хэрэглэгчдэр үүсэж байгаа гомдол бол нөгөө цаг хугацааны хамрлаг өөр маш хэмжээнд үүсэж байгаа штэ. Тэгээ газар дээрээс гомдол мэдүүлэхээр яриад байдаг. Уучлаараа ажлын цаг тарцсан гэдэг юм яриад байдаг. Тэгэхээр бид нар бол одоо цайны цаг амралтын өдөр ажлаас тарах гэдэг ямар ч хамрлаггүй 24/7 гэдэг энэ систем бид нар төлөвлөе явж байгаа. А нөгөөх нь бол сайн хэлсэн нөгөө нэг колфролон фейсбүүкээр твиттерээр бид нар гомдол авах юм цахим системийг бүрдүүлээд явж байгаа. Одоо бол фейсбүүкийн хувьд бол манайхтай шууд холбогдоод шууд гомдол мэдүүлээд явах боломжтой. Гомдол мэдүүлж үзсэн. Шууд хариу ирж ирлээ. Тэгээ гихвчлэнгээр ингээд бидний хувьд бол яг хайлт болох нээлттэй байх гэдэг энэ зарчмыг барьж байгаа. Үүний өрөөнд бол анх жишээлбэл анхны тавигдсан өдрөө 30 орчим гомдол цахимаар ирсэн бол маргааш өдөр нь шууд 85 болсон. Дараагийн шууд 112 болоод ингээд цахимаар өгч байгаа гомдлын тоо ихсэх хэрээр нөгөө утасны дуудлагын тоо дотор хамжинд багасч байгаа. Тэгэхээр энэ үгс үг гэхээр хэрэглэгчт маань буюу иргэд маань цахим дээр маш хэмжээний цаг хугацааг өнгөрүүлж байгаа. Нэгтэлтэй. Нөгөө талтаа бас 115 гэдэг дугаарлууд шууд залхаа мэдхгүй байгаа. Мэдчихэж байгаа төлбөр гардаг ч юм уу ийм ойлголттой байхыг үгүйсэхгүй. Тусаа дугаар учраас тийм. Гэх мэтлэнгээр ингээд аль аль талдаа бид нар үйл ажиллагаа тгээ явчаа. Твиттерийн хувьд бол Твиттер компаниас цаавал бид нар зөвшөөрөл авах хэрэгтэй байна. Дэмжих. Тэр утгаараа одоо альбом тоотууд нас хилэгдсэн ингээд үлээг юм байна. Тэгэхээр бол манахт өдөртөө бол одоо нэг 300 гомдол дараа ширдэг болцсон. Маш их ажилтай байна. Тэр одоо 300 гаруй гомдлуудыг хэдэн өнөгч шийдвэрлэх үүр нойрлцоогоор. Уу яг хоолын хугацаа бол 30 өнөг шүү дээ. Тэгээ бид нар бол нөгөө Apple гэдэг төрийн ашигладаг систем байдаг. Тэрэн дээр бид нар төрийн албан агчид грэйд гэдэг тийм. Грэйд ажилтан бол хөдөлмөрийн гэрээ. Грэйд бас төрийн албан агчид хангалгаа өргөд ажиллаж байгаа чинь бол үрдөнгөө гэрээ байгуулдаг. Бид нар үрдөнгөө гэрээн дээр нэг урамшууллын системийг ингээд нэвтрүүлээ явьж байгаа гэсэн үг. Тэр нь юу гэхээр тухайн албан агч төр гомдол хэрэг хугацаанд удаж байгааг шалтгаалаад үрдөнгөө гэрээ бид нар тооцсон. Хуучин яаж явж ирсэн да тий. Хуучин яаж явж ирсэн бэ гэхээр үрдөнгөө гэрээн дээр 30 хоног юм уу
тодорхой хугацаанд шийдэг асуудал ажилтан дээр хариуцлага тооцдог систем л байсан байхгүй. Одоо бид нар бол та 30 хоног биш 3 хоногийн дотор асуудлыг шийдэх юм бол тань дээр нэмэх одоо 0.1 тонно. Тэр нь өөрөө урамшууллын системээр явах. За энэ одоо нөгөө жишээлх юм бол төрийн албан хаагчдын нөгөө хангамжийн асуудал буюу төрөөслөө дэмжлэх орон сууцтай холбогдлолтой асуудлуудаар бид нар тухайн төрийн албан хаагчийг нэг номерт авч үзэх юм. Нэг онооны илүүгээр ч гэсэн урд нь гарчих боломж шиг бүртгүүлээд өгчөж байгаа байхгүй. Гэх мэтлэнгээр ингээд урамшууллын системийг давхар ажиллуулж эхэлж байгаа болохоор ажилчид маань маш их хүчтэй ажиллаж байгаа. За та сая ингээд ажиллаа аваад нилээдгүй болон бизнес эрхлэгчтэй уулзалт хэлэлтэй маш олон том корпорац компаниудчжээсэн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд гарааны бизнесийнхэн гээд өрхийн үйлдвэрлэлүүд төртол байсан те такси үйлчлэгээний байгууллага гээд гих мэтлэн. Ингээд нэг нийтлэг бизнес эрхлэгчдэд тулгарч байгаа одоо өрсөлдөөний шударга бус өрсөлдөөн ч юм уу те ер нь ямар одоо тулгамцсан асуудал байна гэж харж байна эндээс. Яг бидний зугаас харж байгаа нэг зүйл бол бизнес эрхлэгч аж ахуйн нэгж удирдах ажиллаж байгаа хүмүүс байна. Хойлоо мэдээгүй. Ямар ч хөл мэдэхгүй байна. Би өөрөө ямар эрхтэй гэдгийг ч мэдэхгүй байна. Тухайлх юм бол машин ачивлцсан хүн. Би одоо дүрм зөрчсөн юм чи миний машиныг ачивчлаа л гэд хараад байгаа хгүй. Гэтэл тухайн машин ачивлж байгаа хүн дээр хүртэл ирэх байгаа. Тухайн машиныг аль жуумын хашаанд авицсан тодорхойг бол тухайн иргэн машинаа шууд үн төлбөргүйгээр гаргаж авах эрхтэй. Нэмээ үртгийн албан дотор нөөтийн одоо нөгөө буцаалтын юу авдаг штэ. Тасалбар авдаг штэ. Тэрнийг өгөхгүй бол мөн адилхан төлбөрлөхгүй байх хэрэгтэй. Зөвшөөрөл өгөөгүй байх машин атсан бол мөн төлбөрөөр төлөхгүй байх хэрэгтэй гэдэг юм. Ингээд нөгөө хэдийн өөрөө нэг талтаа дүрм зөрчих боловч нөгөө талтаа бас ирэх гэж байгаа тэр юм дээр тий. Нэг талтаа. Тухайн хүчин төгөлдөр мөрдөгдсөж байгаа хүлээ хуурайнд бид нар ямар зөрчлөд байна гэдгийг аюулсаа харах хэрэгтэй гэсэн үг. А ялангуяа нөгөө гарааны бизнес эрхлэгчтэй хувьд бол маш хэмжээний асуудлууд орж ирдэг. Манайх төрч орж ирдэг. А бусад байгууллагууд дээр ч одоо орж ирсэн гомдол нь манайх руу шилжиж очиж байгаа тохиолдлууд хүртэл байдаг. Тэрэн дээр бид нар нөгөө хууль эрх зүй болон журмын хүрээнд яаж ажиллах вэ гэдгийг аягүй сануулж хараад тэрэн дээр ажиллах хэрэгтэй баа гэсэн үг. За хөтөлбөртөө иргэн тавтай морил. За шийдэл ярихад та бэлэн үү? Бэлэн байна. За тантай ярилцсаас өмнө сошиал сувгаар нилээдгүй олон судалгаа бас авсан. А бизнес эрхлэгчдээс ямар асуулт асуулгамаар байна гэдээ бас хүсэл тавсан байж байгаа. Тэгэхэд нилээдгүй олон хувь нь хоёр асуудал дээр ялангуяа үндэсний үйлдвэрлэгчид шинэ инновацлог одоо бүтээгдэхүүлчлэгийг гаргаж байгаа шинэ одоо цоо шинээр те технологийн энэ бизнес хийж байгаа залуучууд маань хоёр асуудал дээр нэлээд маш эмзэг ханджиж байна. Нэгдүгээрт юу вэ гэхээр Монголд одоо ажлын байр бий болгоод үйлдвэрлэл хийж байгаа нэг хэсэг одоо Монгол брэнд бий болгож байгаа юм нэг хэсэгээр Монголд одоо дизайнаа гаргаад жишээлбэл хятадд үйлдвэрлээд Made in Mongolia гэдэг одоо шашлаа Монголд үйлдвэрлэв гэдэг Монгол брендийг бий болгоод байна. Энэ хоёр одоо ажиллах хүчний хувьд те одоо үн өртгийн хувьд ингээд ялгаатай байгаад байгаа юм байна л да. Тухайн өртөг шингэсэн бүтээгдэхүүн гэж үүдэг те. Тухайн өртгөө аль хямд одоо зах зээлтэй газар хэлэх боломж нь байгаа. За тухайлх юм бол Япон болсон. Японд одоо жишээлбэл яг ижлэхэн бүтээгдэхүүн хоёр янз өмтэй гэдэг штэ. Нэг нь Made in Japan, нөгөөх нь Японы зах зээлд зориулж гаргаж байгаа Made in China хоёр байдаг нэг те. А нөгөөх нь бол жишээлх юм бол цагаан будаа. Цагаан будааны асуудал. Японд одоо тариад, хурааж аваад, савлаад, худалдаанд гаргахтаа Made in Japan гэж гардаг. Нэг айн жоох үнэтэй байдаг. А нөгөөх нь бол Вьетнамаас будаагаа авчираад тариалсан будааг тэр чигтээ авчирсан гэсэн үг шүү дээ. Японд зөвхөн савлах ажиллагаа явьж байгаа. Савлаад product in Japan гэж гарч байгаа. Тэгэхээр нөгөө media in product in гэдэг хоёрын л ялгаа гэсэн үг хэвхэ. Тэгэхээр хятад үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүнийг Монголд үйлдвэрлэв гэж тавьж болохгүй. Асуудал нь тэр. Энэ бол тэр болохгүй гэдэг одоо танай байгууллага тэр хяналтыг тавих хэрэгтэй юу усгүй яг яах вэ? Одоо хэрэглэгчийг төрөлдүүлж байгаа хэлбэр хэвхэ. Жишээлбэл наад нөгөөний компани нь бол бид нар Монголд үйлдвэрлээд байна. Гэтэл хятад үйлдвэрсэн барааг Монголд үйлдвэрлэв гэж бичээд шошготоогоор цаарат байх гэвэл манай байгууллагад томлох гэж болно. Тэгвэл бид нэр тухайн байгууллага дээр хян шалгалт үйл ажиллагаа хийгдэд та хятад үйлдвэрлсэн барааг Монголд үйлдвэрлэв гэж тавьж болохгүй. Тэ? А тухайн бараа жишээлбэл Монгол хүний өмч хэж болно, Монгол хүний ноу-хау байж болно. А гэхдээ үйлдвэр нь хятад байрлаж байгаа тохиолдолд одоо сайн тэр product ин гэдгээр юм ч юм уу, тэ? Ялгааг нь аягүй сайн гаргаж өгөх хэрэгтэй л гэсэн үг. За, хоёр дахь одоо дараагийн ярьсан юм нь болохоор бүх одоо энэ бизнес эрхлэгчдийн
нүүтэй асуудлын ижил түвшинд авчмаар байна гэдэг асуудал яригдаад байгаа хгүй. Өргө хэрэглээний бараа бүтээгдэхүүнтэй холбогдлоо асуудал бол асуудалтар бол засгийн газраас тухайн байгууллагуудад импортын гайлын дотор чөлөөлж байна. Хүн амын орлогын албан дотор чөлөөлж байна. Нэмүртгийн албан дотороос чөлөөлж байна. Нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлж байна. Тэ? За ингээд бодит тулгуур жишээлбэл дөрвөн том чөлөөлтэй хэлж байгаа. За үүн дотор нөөдтэй холбогдлоо асуудал буюу тухайн үйлдвэрлэгч нөөдөд хамрагдахгүй мөртлөө чөлөөлөгдсөн мөртлөө дамжин худалдаалагч буюу тухайн дэлгүүр нөөдтэй асуудал явагдаад байна шүү дээ. За ганцхан жишээ. Би яг жишээ яриад байгаа нөхөр хүмүүс маань ихсээ ойлгосоо гэсэн үг. Жишээ ярьж байгаа шүү. Талхч ихэр компани сая бид нар хяналт хийсэн шүү дээ. Талхч ихэр компани дээр бол бид нар атар талх буюу ертөнцийн хэрэглээний нийт масс идэж байгаа. Энэ талхан дээр л бид нар хяналт тавьж байгаа хгүй. Бусад тэр нэмүүртгч ингэсэн за тэр турааддаг, турааддаг, тархлуулдаг, тархлуулдаг юу гэдэг юм тэр те алимтай алимгүй энэ талхаа бол өөрсдийнхөө тарифаар нэмүүртгч ингэгээд үнийг тавиад зарагчих. Тэгтэл хяналт шалгалтын процесс дээр юу харагдсан бэ гэхээр нөгөө талхны үн нэмэгдлээ гэдэг дээр бид нар шалгалт хийхгүй. Тэгсэн чинь талх чихэр компани үнийг нэмээгүй байна. Атар талх 1200 төгрөгөөр л гарчих. Талх чихэр компаниас. Одоо ч 1200-аар байгаа. Борлуулагч юу нөгөө дэлгүүрүүд дээр очихоороо асуудал үүсчихэд байгаа хөх. Тэнгүүд бид нар дэлгүүрүүд рүү хяналт шалгалт оруулчих. Тэнгүүд хоёр янзын асуудал гарч ирж байгаа. Нэг нь одоо тэднийх төр эргэж юм шиг, нөгөө тэднийх төр сөрөгч юм шиг. Юу вэ гэхээр засгийн газар нөөтөс чөлөөлөхдөө гурил талах үйлдвэрлэгч нарыг чөлөөлцсөн. Худалдан борлуулга авч үзээгөө. Тэгэхээр 1200 төгрөгөөр талах нийлүүлэлт авж байгаа одоо ямар бидний нэг супермаркет эсвэл одоо нэг сүлжээ дэлгүүр нөөттэй үн тавьж байгаа шүү дээ. Нөөт иргэндээ өгөх ин тулд заавал 1200 төгрөөр ахаад нөөтийн 120 төгрөг нэмэт 1320 төгрөгөөр зарчих жишээтэй. Гэх мэтлэгээр ингээд нөгөө нэг бидний одоо өнөөдөр бас нэг ажиллаа явьж байгаа зүйл бол тухайлах юм бол хэрвээ дэлгүүр нөөтгүй ирж байгаа ч гэсэн нөөт нэм зарж байгаа бол тухайн нөөт нэм зарж байгаа 1320 төгрөгөөс эсвэл 1200 төгрөгөөс нөөт төлөх үү? Эсвэл дундын олж байгаа ашиг буюу за магадгүй 1200 төгрөгнөөс 10% одоо урамшуул авдаг байх тий. Тэгвэл 1200-аас 120 төгрөг тутамд тухайн дэлгүүрт үлдэж штэ. 120 төгрөгнөөс нөөт төлөё гэж байгаа байхгүй. Нөөтөө. Тэгэхэр шодрог болж юм гээд. Яг саний надад ярьж байгаа асуудлууд дээр чинь бид нар татварын ерхий газар болон бусад холбогдох байгууллагууд дээр энэ асуудлыг яг яриа явьчаа. За 3 дахь хөшөө нэг санал хүсэлт ирсэн зүйл нь болохоор одоо монополь компаниудын талаарх гомдол нэлээд их ирчин л та. Тэрэн дээр одоо юу байна вэ гэхээр жижиг дунд бизнес эрхэлж байгаа залуучууд маань өөрсдөө үйлдвэрлээд нэмүртг шингээгээд ингээд арай ч үгүйч нэг 10-20% нэмээд борлуулах гэтэл нөгөө нэг борлуулж байгаа одоо сувгууд дээр нь бараг 35-45% борлуулалтын орлогын ашигын аваад байгаа гэв нэ. Тэгэхээр энэ одоо шударга зүйл мөн үү? Тэгээд тийм байгаа болохоор үндэсний үйлдвэрлэгчд нэгдээ тусдаа өөртөө дэлгүүр байгуулад байгаа юм байна л та. Тэгэхээр энэ нөгөө нэг борлуулалтын сувгийн давуу талаа ашиглаад үндэсний үйлдвэрлэгчдээ ядаж одоо дэмжиэд те 10-20% нь байлгаж болтгүй мө. Тэр тал дээр одоо ямар байр суртаа юм бэлээ? За тэрэн дээр яг одоо ямарч байр суургүй байна. Ягаад гэвэл энэ асуудал бид нар дээр ирээгүй. Нэг тал таа юм бохгүй юу? Жишээ нь тухайн одоо супермаркет юм уу дэлгүүр томоох хэмжээний те. Сүлжээ дэлгүүрүүд байна те. Эдгээр маань яг хүнсний чиглэлээр юм уу үйл ажиллагаа явуулаад байна уу? Эсвэл үл хөдлөнгөн чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг асуудал багт. Тэгэхээр харахад бол бараг л үл хөдлөх чиглэлээр энэ байгууллагууд туристаа явуулаад. Туризм. Яг саний тань хэлдэг нөгөө их дэлгүүр дээр бол жишээлбэл 20% ч юм уу 25% нэмж зарах боломжийн гэдэг юм одоо нөхцөлийн төдэ бүрдүүлээд байна шүү дээ. Би энэ утсыг ингээд уулын 500 сая төгрөгөөр үйлдвэрлэж зарах гээд байдаг. Гэтэл 500 саяар хэрэглэгчд өгчөө гэдгсэн чинь дэлгүүр дээр тавь зарах хэрэгтэй болно. Дэлгүүр дээр очсон чинь таны зарагдсан үнийн дүнгээс 20% нь бид нар авна гэхээр тэр хүн алдагдалт орчиход байгаа хгүй. Тэгэхээр энэ үн дээрээ нэмээд 20% нэмэх асуудал ингээд тавьчих. Тэгэхээр нөгөө 500 утас маань 600 мянга болоод утас тавигдчихдээ. Гэтэл импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн ялангуяа яг саний тань нэлдэг дэлгүүр нь өөрөөсөө бараа бүтээгдэхүүн авчиж зарж байгаа. Тэ? Өөрийнхөө бараа бүтээгдэхүүн дээр бол үн нэмэхгүй байгаа хэвхэ. Тэгэхээр нөгөө Монголд үйлдвэрлэгч Монголд үйлдвэрлэв гэдэг бараа бүтээгдэхүүний үн өндөр. Импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүний үн хямдхан байдаг учраас нэгтэлтэй. Нөгөө талтаа бол жишээлбэл Монгол улсад үйлдвэрлж байгаа бараа бүтээгдэхүүнийг тендер үйлэн дээр хүртэл байгаа шүү дээ. Дотоодын аж ахуй нэгж ялангуяа одоо төрний хийсэн нэг гарааны бизнес эхлэгчд гээд яриад байж та одоо яриад байгаа чи. Тэгэхээр төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуулийн 10 дугаар зүйл дээр байж 11-ийн 6 дээр.
Инновац гэсэн бүтээгдэхүүнийг тэргүүнийн давж тооцсон. Энэ тэргүүнд одоо нин тэргүүнд давж тооцсон. Нин тэргүүнд гээд байгаа шүү дээ. Би яг танд уншилж өгөхөд энд ингээ бэлтцсэн байсан байхгүй юу? Чажиа мэдж байгаа. Тэгэхээр одоо наадхны чинь процесс дээр гэх юм бол жишээлх юм бол асуудал бас байна. Аа ямар асуудал байна гэхээр нөгөө гарааны бизнес эрхлэгчтэй сайн нэг лангуутай холбоотой асуудал байна тий. Тендер торохоор тендер шалгардаггүй. Гарааны бизнес гэдэг чинь өөрөө ямар бизнес вэ? Инновац гэсэн бүтээгдэхүүн байх хэрэгтэй. Шинэлэг санаа, инновац. Шинэлэг санаа, инновац гэсэн технологи гэсэн шинэлэг санаатай холбоотой бүтээгдэхүүн шүү дээ. Би шинэ бизнес хийж байгаамаа гэдгээ зүгээр шинэ бизнес болгоныг инновац гэж бас авч үзэхгүй шүү дээ. Тий. За тэгээ хоёулаа асуудал, шийдэл, гарц гаргалгаа нэлээдгүй ярьлаа. А өнөөдрийн нэвтрүүлгийн хаан төсөлд хоёулаа хэд хэдэн ажлуудыг ер нь багцлаад үцэх юм бол харагдчихна л да. А нэгдүгüрт нь бол шудрах хөсөлтөө хэрэглэгчийн төлөөх газрын хийдэг үйл ажиллагааг олон нийтэд илүү өрчсөн сэргийлөө хурцлан мэдүүлэх зорилготойгоор маш олон юм компанит ажлуудыг бизнес эрхлэгчтэйгээ болон одоо хэрэглэгчтэйгээ хамтран ингэж хийя гэсэн нэг юм санал гарч ирж байна. Хоёрдугаарт нь гэх юм бол яг энэ үндэсний үйлдвэрлэгчдэр те Made in Mongolia ах юм уу, Made in China байх юм уу, тэр талын зохицуулт дээр бас илүү дэлгэрэнгүй таныг одоо тий зохицуултыг нь яаж гаргах уу, тэр гаргалгааг нь одоо шидэж гаргаж өгөөч гэдэг нэг тийм хүсэлт байна. За саний энэ нөгөө нөөтийн асуудал эргэж тэгш боломжийг бүгдэд олгоё гэдэг одоо энэ доктортой хүчлийн зорилт хүртэл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр яг энэ нөөцтэй холбоотой асуудал дээр бас байр сууриа илүү тодорхой бас илэрхийлээч. Одоо энэ нэвтрүүлгийн дараа бол би танаас салахгүй байна шүү дээ. За нөгөөх асуудлууд маань яаж вэ? Ямар шийдлүүд гарсан байна гэд ингээд хамтдаа ингээд хэдүүлээ явна. Судалгаа авах шаардлагатай бол бизнес эрхлэгчдээсээ бас аваад өгч чадна. За тэгэд хамгийн сүүлдэн гэх юм бол саний нөө энэ тэргуунд төр худалдаа авалт одоо энэ инновацлог шинэлэг бүтээгдэхүүн үйлчлэгэн дээр авна гэсэн заалтан дээр тэр зохицуулалт нэмэлт журмууд дээр одоо хөцөлтөж өхийг одоо хүсэж байна. Танд өөр үн дээр нэмж хэлэх ямар гарц гаргалгаа шийдлүүд байж болохоор байна? Аа, хуулийн өөрчлөлттэй холбогдлоо зүйлсүүд дээр бол бид нар 100% баталгаа болгож чадахгүй шүү дээ. Яг тэгэхээр маш олон процесс үүсэж байна. Процесс бол маш удаан үргэлжилж болно. Гол нь үр дүн чухал гэж байна шүү дээ. Шууд одоо жишээлбэл бидний зүгээс хийгээд явчих боломжтой зүйл байна гэвэл одоо бид нар засгийн газрын хуралдаанд оруулахаар төрийн байгууллагуудын буюу иргэдэд үйлчлдэг төрийн байгууллагуудын тусгаа дугаараадыг хүнд хэлбэрг болох асуудлыг бид нар хийгээ явж байгаа. Энэ бид нар засгийн газрын хуралдаанд. За энэ бол бодит нэг ажил болох хэвээр гэж үзэж байна те. Жишээлбэл одоо дараагийн удаагийн уулзалтаар ч юм уу та нарын хяналтын хүрээнд манай нөгөө төр одоо иргэдэд үйлчлж байгаа 32 байгууллага байна. Энэ 32 байгууллагын дугаараар иргэн нэгжтэй ч байсан нэгжгүй ч байсан шууд залгаад гомдлоо мэдүүлдэг, мэдээлэл авдаг ийм системийг бид нар хийж өгье гэж хэлж байна. За саяны нөөтө холбогдлолтой асуудал дээр бол бид нар тодорхой хэмжээнд саналуудаа гаргаад явж байгаа. Энэ дээр бид нар үр дүн гаргахыг хүснэ. Тэ? За энийгээ ингээд хийчихье. За. Нөгөөх нь хуультай холбогдлолтой асуудлууд байна. Жишээлбэл нөгөө инновац шин гэсэн бүтээгдэхүүн буюу одоо гарааны бизнес эхлэлж дэмжигдтэй холбоотой асуудал. За энэ дээр төрийн болон орон нутгийн хөдөлгөөнгөр барааж үйлчлэх худалдаа авах тухай хуулийн өөрчлөлт ямар юм бэ? Тухай хууль дээр байгаа ядаж инновац шин гэсэн бүтээгдэхүүнтэй холбогдлолтой асуудал дээр за ингээд нэг гарц гаргалгаа шийдэл гаргаханд бол ингээд ажиллаа явъя гэж байна. За өөр нөгөөх нь юу лээ? Нөөтийн асуудал те. Нөөтийн асуудал дээр дамжин худалдаалж байгаа процесс дээр бид нар ингээд яаж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бол жишээлбэл нэгэн төлөв өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнтэй холбогдлолтой тухайн үйлдвэрлэгчдийн нөөтөд чөлөөлж байгаа бол яг тухайн бүтээгдэхүүний худалдаалт хийж байгаа худалдаалтан дээр бид нар нөөтөд чөлөөлөх процессыг бас давхар хөдөлгөлтөд үзье. Иргэдээс нэг гомдлоод өгчтэй талх авчаад нөөт нь ихээс сохсоод байдаг те. Одоо хэрвээ энэ чөлөөлөгч юм бол тийм байхгүй л гэсэн. Талхнаас нөөтийн баримт авах боломжгүй л гэсэн үг болно гэсэн үг шүү дээ. Иймэрхүү ажлуудыг тэгэл хөөцөлтөл яриад явуул үзье. Окей. За маш их баярлалаа тань те. Хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Ил тод одоо шудраг ярилцсанд баярлалаа гэж хэлмээр байна. Амжилт хүсье тад. За. За хөтөлбөр одоо бизнес нарай болонгаар үргэлжлэх болно.